хизээ өхөн гэж хэнийг нэг хайж, хизээ өхөн гэж хүмүүсээ сайж, хизээ өхөн гэж дургуй хүмүүстэйгээ цагийг өнгөрөөж, хизээ өхөн гэж бусдынхаар байх ёстой бэ? Чи маргааш ч байхгүй болж мэдэн шүү дээ. Чиний төлөө амьдрах яг хин байна? Чиний төлөө үргэлж цог хин байна? Чиний төлөө бүх хэл хийцүүгүрч, чимээгүй хин сонсох яг хин байна? Чиний төлөө яг хин цаг үрч байна? Чамайг ганцаардахад чин хин цог байна? Чиний төлөө харанхуй гаргүй, чамруу өнээ зогсох яг хин байна? Хэдэж төлөө би зүв хүн болох гэж, жор хүн болох гэж хороо төрөөгүй. Хэдэж хүмүүс би хэснийг нь хийх гэж, хүслээр нь байх гэж ороо дэрээгүй. Хэдэж хүлээр би шав шуха туучаж, гуйжид суучиж барайнд хүрээгүй. Хараал ерөөл би бодит дугаар бохор нэгэн нөлөөлчин, төлөөлчин хүмүүс намайг хүрээлчин. Ерөөсөө өнгөрсөн амьдралдаа би өөрийнхөө төлөө мэд амьдарсангүй. Уушгаа дүргэж өгт амьсгалсангүй, хуучнаа зүг гэж ажгласангүй. Уучлаар дүүрэн амьдарсангүй, орчлон танч мэд чансангүй. Өөрийн хүмүүсаа гаргасангүй, нүдэндээ цогцолж харсангүй. Хэрвээ чи одоогийн түүх юм бол хин чиний төлөө энэ дүлдэх юм бэ? Хэрвээ чи одоогийн түүх юм бол хураасан бодлоо хинт хэлэх юм бэ? Хэрвээ чи одоогийн түүх юм бол хүмүүсийн бодол хинт хамаатай бэ? Хэрвээ би одоогийн түүх юм бол хүснээхэд бусдынхаар байхгүй тул хамаатай. Хизээ өхөн гэж хинийг нэг хайж, хизээ өхөн гэж хинийг нэг сайж, хизээ өхөн гэж буруу хүмүүстэй байж, хизээ өхөн гэж бүх хүмүүстэй найз, хизээ өхөн гэж дургуйшлаа сууж, хизээ өхөн гэж суртаалаа нууж, хизээ өхөн гэж бусдын өмнө буруу тайм шиг байх юм бэ? Чиний төлөө амьдрах яг хин байна? Чиний төлөө үргэлж цог хин байна? Чиний төлөө бүх хэл хийцүүгүрч, чимээгүй хин сонсох яг хин байна? Чиний төлөө яг хин цаг үрч байна? Чамайг ганцаардахад чин хин цог байна? Чиний төлөө харанхуй гаргүйч, чамруу инээл зогсох яг хин байна? Хиний төлөө тэвчиж байгаа нь, хиний төлөө хичээж байгаа нь, хиний төлөө тэмцэж, хинээс болоод өгчилж, хиний нөлөөнд давтаж байгаа нь бэ? Хиний төлөө ядарч байгаа нь бэ? Хиний төлөө алдаж байгаа нь бэ? Чиний төлөө биш бол тэр хүний төлөө юунд нь шархалж байгаа нь? Өгсөн бас бүгдийг нь хай, бүгдээс нь хот, эхнээс нь шай. Шинэ хаалга нэ, хуучныг нь хай, нийгмийн төлөө дуу, дуушныг нь тай. Бидний ирэн зуун, хуучныг нь бай. Хөгжмөр дамжуулж, хүмүүжилт нь хийх юм байна. Тэнгэр нурж газар цөмөрсөн ч хажууч нь зогсоо дэмжи хийх юм байна. Өнгөрсөн гөнгөрсөн дүлдээ, сэтгэл чинь хөнгөрсөн биздээ. Дуугаараа дамжуулж бид дүр төрхөө хор гаруй насанд нь мөнхөлсөн билээ. Алдаж бас мөнгөрсөн гэхдээ амьдрал бол өөх зам биштээ. Амжилт бол лаз жаргал, бас гэр бүл өөрөө жишээ ойлгосон биздээ. Хизээ өхөн гэж хинийг нэг хайж, хизээ өхөн гэж хинийг нэг сайж, хизээ өхөн гэж буруу хүмүүстэй байж, хизээ өхөн гэж бүх хүмүүстэй найз, хизээ өхөн гэж дургуйшлаа сууж, хизээ өхөн гэж суртаалаа нууж, хизээ өхөн гэж бусдын өмнө буруу тайм шиг байх юм бэ? Чиний төлөө амьдрах яг хин байна? Чиний төлөө үргэлж цог хин байна? Чиний төлөө бүх хэл хийцүүгүрч, чимээгүй хин сонсох яг хин байна? Чиний төлөө яг хин цаг үрч байна? Чамайг ганцаардахад чин хин цог байна? Чиний төлөө харанхуй гаргүйч, Чамруу инээл зогсох яг хин байна? Нэг л өдөр бохон өгснөө бодож магадгүй.